хин нэгэн хүн вирус илэрлээ гэдэг мэдээлэл сонсох юм бол тэр хүнийг бити үзе ядаач ээ, тэр хүнийг бити ад үзээч ээ, тэр хүний иргэн тойрны хүмүүсийг бити ингээд нэлтэн мухагаар хэлээч гэж хэлэх гээд байгаа. Яа гэх юм бол хин нэгэн хүн өөрийнхөө одоо оншиг хэлснээсээ болоод одоо ялгуурлан гадуурхагдах юм бол иргэн тойрны хүмүүст ямар одоо мэдээлэл очдөг вэ гэхээр өө өвчтөө гэдэг хүнд хэлж болохгүй мэн гэдэг ийм айц төгшөр би олчиж байгаа. Тэгээ өвчтөө гэдэг хүмүүс нуугаад эхлэх юм бол эсвэл өвчтөнтэй ойрхон байсан гэдэг хүмүүс нуугаад эхлэх юм бол энэ өвчний вирус чинь маш хурдан тардаг учраас нууцаар тарчих гээд байгаа байхгүй. Хүмүүс чинь нийгмийн дарамтаас айсандаа, сэтгэл зүйн дарамтаас айсандаа хүмүүс энэ вирусыг нуучих магадaltaй. Тэгэхээр вирусны одоо явсан зам нь нуугдчихвал энийг байрж авч дарж устгах нь гэдэг юм байхгүй болчихж байгаа байхгүй. Тийм учраас байрж дарж устгахын тулд хүмүүс яах ёстой вэ гэхээр нэгдүгürt мэдээлэлээ ил тод одоо би тийм газраар явчлаа, би тийм хүнтэй уулзчлаа, би тийм одоо сэжиг бүхий нөхцөлд орчлоо гэдгийг ил хэлэх болцоог нь хүмүүст бий болгооч ээ. Тэрийг 50 хүлээж аваач ээ. 50 хүлээж авангуутаа за одоо тэгвэл та инг тэг гэд нэгэндээ үгүй ядхын оронд зөвлөмж өгөөч ээ гэж ингэж уриалж байгаа.